хамгийн түрүүнд орж ирсэн гэвэл нэг улаан дээр шарын өнгөтэй төгөл орж ирсэн да. Тэгээд айгүй том газар нутагтай айгүй том үйлдвэрлэгч орно гэж орж ирсэн. Их хүн амтай гэдэг нь орж ирсэн. Тэгээд хоёрдугаар талаар миний баг багта үздэг байсан жүжигчин Джек Ча гэж орж ирсэн. Миний нөгөө нэг хамгийн их хүн амтай улс штэ. Их цад чинь. Тэгээд мөн нэг хүүхэд гэ бодлого хэрэгжилжүүлдэг гэдэг тэрнээс өөр нэг сайн мэдгүй л. Хамгийн гоё нь эртний шаазан баарнууд нь надад хамгийн түрүүнд орж ирж байна. Улаан төрсвар, хар төрсварууд нь хамгийн их орж ирж байна. Тэгээд үзэсгэлэн газрууд нь ер нь бол надад ол орж ирж байна. Их сургуулиуд нь. Оюутан болохоор ч юм уу яг 12 дугаар анги тахтай аягүй их сургуулиудыг сонирхож үздэг байсан. Тэрний дунд нь Хятадын, Цинхуа, Бээжингийн их сургууль гээд ер нь аягүй том сургуулиуд нь байдаг байсан. Тэрд яг талаад орж ирж байна. Яг бизнесмен гэх юм бол Jack Ma, жүжигчдээс урлагаас гэх юм бол амар олон хүмүүс мэднэ. Shukai, Angela Baby, Yami, Wamin Bing. Тэгээ ямар ч хүн болгоны мэддэг Jack Ma, тэгээ Alibaba-гийн үүсгэн байгуулагч. Тэгээ Xi Jinping, Jack Ma, тэгээ Xi Jinping төгсөөгөө да. Jim гэдэг нэг эмэгтэй дуучин байдаг. Тэрний дууны хэсгийг сонсож байсан. За мэдээж Jack Chan байна. Тэгээ Jack Lee байна. Jack Ma гэдэг нэг өнгөд бол тийм бизнесмен тэр орж ирж байна. Миний үзэхөө Jack Chan л орж ирж байна. Нийслэлээр нь аялж үзэх хөцөх баг та. Тийм Бээжингэр. Тэгээ дараа нь гэвэл мэдээ цагаан ирэм дэвэрж явахыг хүсэж байна. Яалах нөгөө багада Бээжин явдаг гэсэн баггүй. Явж исэн нэгэд очиад дахиад Бээжинд очиод жоохон дурсамжаа сэргээд юм уу гэсэн. Тэгээд бас цагаан ирэн дээр очиж үзэх хүсэлтэй байна. Хятадын тийм арлууд дээр очимоор санагддаг. Янд тийм нэг янз бүрийн тийм энэ хавчид нарын тэд нарын зооглож үзмээр санагдана. Тийм янз бүрийн тийм бичлэгэд нь шүү дээ, тэ. Тэд нар нас нэлийн 18 шил сасгаруулсан л. Яг саяны хэлсэн шиг нөгөө аватарын зураг авалт хийсэн гэдэг яг тэр хэсэгт нь очиж үзмээр байна. Хятадд орчмоор би хамгийн түрүүнд Бээжинд очиод Цинхуа их сургуулийн бүрээ кампус руу орж үзэх гэсэн. Миний хамгийн өчгөө өстэй сургуулахгүй, сурж үзэх өстэй сургууль. Тийм болохоор ер нь тэнд очиж кампуст нь очиж үзнэ. Аялна гэж байна. Би өмнө нэг бичлэг үзчихсэн байхгүй. Тэрэн дээр англиар ярьдаг дэлхий дээр 1.5 хүн байдаг. Хятадаар ярьдаг 1.4 тэрбум хүн байдаг гэдгсэн. Тэгэхээр яг англидээ дүүцгүүц бүр англиас илүү ч олон хүн ярьдаг тийм хэл учраас сурах хэрэгтэй. Айгуу тийм интернэшнл хэл гэж бодож байна. Би хятадаар яг 2 үг л мэднэ. Ни хао, во ба ба хао ма. Нэгдүгээр нөгөө дэлхийн 2 дахь том хэл гэж байгаа баг яриад байгаа. Англид өрсөлдөөц бас том хэл гэж ярьж байгаа. Нөгөө эцэгчүүд одоо хүүхдүүдээ бас айгуух сургаад байгаа. Юу нэрэдүүд хятад хэлтэй хүн олон улсын зах зээл бас өрсөлдөх чадвар сайтай болно гэдэг юм уу те. Тиймэрхүү бас шалтгаануудаар сурдаг гэж магадгүй өчтөж байна. Ер нь сурж эхэлж ийсэн. Тэгээд бас нөгөө айгуух хэцүү шүү дээ. Тэгээд дундаас нь шантраад бас Хятад нэгдүгээрт айгүй их хүн амтай. Дээрээс нь яг ингээ бүгдээрээ нэг газар цуглаад байд юм уу гэхээр үгүй. Бүгдээрээ дэлхийгээр даяар таарчдаг. Дээрээс нь хүн амынхаа ашигладаг тоогоор хоёрт ордог. Тийм болохоор эхний л англи хэл дараа нь хятад хэл орох нь угаас ойлгомжтой байх гэж бодож байна. Янз бүрийн бизнесийн салбарт, хэтийн салбарт, ер нь бүх салбарт хятад хэрэг болох байх гэж бодож байна. Хятад хэллэг сурах хүсэлтэй хүмүүс байдаг. Жишээ нь одоо хятад орчин угаасаа дэлхийд худалдаа хөгжлөрөө бас нэлээд дээвэр байдаг шүү дээ. Тэр нь тэр талаараа байд юм болов гэж боддог. Хятад гүрэн чинь бас их том гүрэн шүү дээ. Тэгээ ингээд их хүн амтай гэж хэлэхөө тэгээд нөгөө нэг яг англины дараа орох хэл гэж би боддог ер нь. Тэгээд хүүхдүүд амар сурж байгаа бах гэж бодож байна. Хамгийн дуртай зүйл гэх юм бол нөгөө нэг байгаль тэгээд айгүй гоё эдийн засаг хөгжлөөр айгүй сайн байдаг нь айгүй таалагддаг. Тэгээд одоо уул орны захирч чаддаг ч гэх юм уу тэр нь таалагддаг. Тийм. Тэгээд дургуун болохоор яг хов хөнийхэн зан чанар хүн чанарын хувьд л жоон тиймэрхүү болсод гэж боддог. Нийгмийн талаас нь айгүй өрсөлдөөнтэй гэдэг нь сул тал гэхээс илүү гоё давуу тал юм шиг санагддаг. Тийм. Хүн болох яг амьдрах гэдэг өөр өөр хүн салбартай амир хөдөлмөрлж байгаа. аюултай харагдчихаа. Яг бүр ингэж амар дургуй гэхээс яашаа. Гэтэ хоол нь надад жоох юм таарддаг. Яагаад хоол таарддаг? Халуун нугаа жоох ихтэй. Тэгээд хурцж жоох хамт ихтэй. Тийм би халуун нугаад жоох юм баа. Тэгээд бус нь зүгээр. Надад болохоор хятадын уран зураг нь аягүй их таалагддаг. Гэтэ таалагддаг зүйл л орж ирэхгүй байна. Тийм хүмүүс нь аягүй гоё найрсаг, гоё цаашлагдсан илүү гоё хүмүүс гэдэг юм биш. Таалагддаг зүйл хэм бол боловсролын систем. Ер нь хятадын боловсролын систем аягүй хатуу гэж яригддаг. Тэгээд тэр утгаараа хүмүүст маш их боломжийг олгодог, хүмүүсийг аягүй сургаж чаддаг, хүүхдүүдээ сургаж чаддаг, боловсролтой иргэн болгож чаддаг учраас тэр тал нь аягүй таалагддаг. Таалагддаггүй зүйл хэм бол хоол. Аягүй ихний тийм жан цуу ихтэй. Тэр нь одоо итгэж авах хэцүү байдаг болохоор нэг тийм аягүй таалагддаг. Тэр гайтай ч. Таалагддаггүй зүйл нөө копи зүйлийг амар хийдэг штэ тэг копи хуулбарлаж амар муу болгож хийдэг штэ тэг тэр нь жоо таалагддаг. Тэ яг нөгөө нэг хэрэглэгч нь байгаа учраас үйлдвэрлэдэг гэдэг штэ тэг. А разрын нэг чихвч захиалж ирсэн байхгүй. Тэгээд ориг гэж авч ирсэн чинь копи хийсэн л. Янз бүрийн санаа оноотой ч юм уу тэгж уддаг байсан. Яг хятад өөрөө нэг 8 дугаар ангид хатаа очиж байсан. Үнэхээр амар гоёсан. Бүр амар цэвэрхэн, соёлын ч гэсэн амар таалагдсан. Миний хандлага бүр шал өөр болсон нь төчөөд. Тэг хүмүүс жинхэнэ божигнжээдэг, тэнд жинхэнэ ингээм амьдрал босолж ийдэг шиг санагдсан. Тэг гонжоны талбай лөө. Тэр бол үнэхээр гоёсан. Одоо энэ манай Сүхбаатарын талбайд нарцсан нэгээд тэгвэл шүү дээ. Энэ төв талбай амар гоё. Бээжингийн тэр нь ингээд цэцэгтэй тий. 9 шидийн цэцэг. Тэгэл амар олон жуулчаад амар уудан бүр ингээд баг нүгэн хязгаар нь харагдахгүй юм шиг харагдсан. Тэр нь үнэхээр гоё. Миний зураглалыг гоё үлдсэн. Зарим нэгэн годомж нь жоохон амарсан. Жоохон заваан гэх юм уу? Яг ингээд хороолсон шалтгаалдаг. Тууштай байдал юм болов? Миний хувьд гэх юм бол би жоохон тууштай биш, аягүй хурдан ингээ ядархал юм уу шууд хантарчих гээд идэхгүй юу. Тийм болохоор яг хятадууд ч тэгэж амар нэг зүйлийн талаа аягүй тэмүүлдэг тийм амар тууштай байх юм бол зүгээр юм болов уу. Аа хөдөлмөр зарт юм уу? Үнэхээр манай Монгол улс аягүй залхаа би үнэхээр санд нийл мөр хүлэн зөвшөөрнө. Үнэхээр хөдөлмөрч өглөө 4 цагаас бусаад ажилдаа явдаг те бужигнжээдэг өглөө босгоо. Тэр нь үнэхээр гоё санагддаг. Тийм гоё алаантаар амьдрах хэрэгтэйс юм шиг санагддаг ганц сандарч байгаа.